Миний юмнууд үнэхээр багтахгүй байна. Зарим юмнуудаа хасах хэрэгтэй юм шиг байна. Ямар хэцүү юм бэ ачаагаа баглах чинь. Hi guys. Онгоцны буудал дээр ирсэн байна. Одоо терминалаа хайгаад явж байна. Тэнд манай хоёр найзууд ингээд хаана явчих намайг гаргаж өгөхгүй. Онгоцны буудал руугаа ороод ирсэн байна. Сая паспортны контроль гээд бүр аймар удаан хүлээж байгаад орж ирж байна одоо. Юулгаа ачи даа. Тоглоод ирсэн. Москва хотын Шереметьево онгоцны буудлаар хамтдаа жоохон аялцгаая. Би ингээ өмнө дандаа орон нутгийн нислэгээр явдаг байсан байхгүй юу? Тэгээ тэгэнгүүт ингээ нэг аймар сүртэй байдаггүй. Тэгсэн чинь олон улсын нислэгийн хэсэгт нь орж ирсэн чинь бас давгүй шүү. Гоё гоё дэлгүүрүүд байна. Тэгснээ юунууд нь доллар моллороор указана байна. Тэгээд ямар хөөрхөн юм бөмбөшөөрэ. Зээж арай би чи камера яаж хийх вэ? Бичихгүй штэ. Болдгүй. Тэгээд би үнэхээр камера эргүүлж чадахгүй байна. Анагаа. За яг би бичлэгээ зогсоож байгаа дахиад шинээр бичлэг эхэлчих за юу. Зүгээр үстэй тий. Окей. Юмны үнэ харцгаая. Пицца 1365, маргарита 1365, 28 см байж юу арайчтэй. Би ч одоо өчнөөн олон пиццаны газар ажиллаж байсан. Маргарита бол 400 500 тал байдаг юм да арайчтэй. Явлаа эндээс. Эхэхтэй орчин нь л айгу гоё газар байна. Яа, гэхдээ онгоцны буудал дээр яагаад ингэ юм болох үнэтэй байдаг байна. Ёстой нэрээ. Одоо жоохон алкоголь сонирхоцгооё. Водка царская золотая 16 евро. Би нөгөө нэг рублээр амьдраад сурчихсан болохоор еврог бол сайн мэдэхгүй байна. Та нар мэдэх байхаа. За, Absolut vodka яа нэг болгоомжтой явахгүй бол цүнх мөнхөрээ. За, энэ алдарт белуга. Белуга ер нь бол манайд бол гайгүй хямдхан байдаг. Монголд бол айгүй үнэтэй юм шиг байлээ. Хүмүүс ч бүр белугагийн 8 замаа хийдэг юм байлээ. Зэн дандаа ингээ еврогоороо тэгэл юм алкоголоод байна дөө. За ямар амар амархтай гэмэрч. Гейт руугаа орох гээд очерлж ямар ч очертой байна. Суулаа суулаа. Явлаа явлаа. Баяртай. Баяртай. Сайн суцгааж байгаарай. Би явлаа. За ийм онгоц байна. Ийм онгоц байна. Ийм юм байна. Энэ юу юм бэ? За би суудлаа очлоо суулаа. За ингээд суудлаа эхэлчихлээ. Ер нь бол нэг бас гарч явхад 0 0 гарахад айгу аятайхан суудалд суучихсан юм байна. За тэгээд одоо сайхан унтдаг байх даа. Өглөө аймар хэрцэрсэн. Миний тэгээ нүднээс гарах гээд яаж байгаа юм бол. Сайхан нүрнийхээ будгийг ажиллаад унтдаг байх даа. За баяртай. A few moments later. Колосеум маань ирж байна. Манай онгоц хоолтой байсан байна. Одоо би идэнэ. Гоё байна. За нэг ийм хоол авлаа. Beef and rice. Шанхай дээр буулаа. Гэтэл гадаа бороо орж байна. Би гоё нартай болов гэж бодсон. За одоо бүгдээрээ хамтдаа Шанхайгийн онгоцны буудалтай танилцсан за юу. Пудонг нэг тийм нэртэй онгоцны буудал байсан. Трансфер хийхэд ингээд гал тэргэнд суух юм байна. Багажаа ч гэсэн тэгж авдаг юм байна. Гэтэ би багаж авахгүй шууд Бангконгоос авна. Гэбэчинда. Энэ ингээд Шанхайгийн онгоцны буудал нэг иймэрхүү харагдаж байна. Тэнд нөгөө нэг усных нь юу нь харагдаж байна. Ус ууж болдог. За нэг иймэрхүү л нэг аймар тийм сүртэй онцон юмгүй санагдсан шүү дээ. Зүгээр л байдаг онгоцны буудал шиг л. Би эсвэл аймар нөгөө нэг арай хүлээлттэйсэн болохоор юу очиж байгаа хаа. За hi guys. Би одоо ингээд Шанхайгийн онгоцны буудал дээр байна. Ер нь нэлээд хэдэн цаг 8 9 10 цаг хүлээх байсан байхгүй юу. Тэгээ тэндээс нь бараг 3 4 өнгөрцөн юм шиг одоо дахиад нэг 3 4 5 цаг хүлээх ёстой байна. Тэгээ би жоохон түрүүний яг хугацаанд бол би яасан бэ гэхээр энд чинь нөгөө нэг Messenger, Facebook энэ тэр ажилладаггүй юм шүү. Тэгээ Instagram би ингээд. Wi-Fi-г оруулах гаа тэгээ ингээд сүүлдээ болохгүй болохоор Wi-Fi нь үнэхээр болохгүй байгаа юм болов уу, хүн амьтнаас Wi-Fi-аа цацааж датагаа цацаач гэж гуйж муугаад нэтрээ болоод ингээ 2 3 цаг оролдсон ч гэсэн гэрийнхэнтэйгээ ерөөсөө холбогдож чадсангүй. Тэгээ найзаасаа гуйгаад чи манай нэр рүү танай дүү чи амьд гэж бичээд өгөөч гээд хэлж мэлээ. Тэгээ Анел руугаа бас мэйл бичсэн. Анаа маань мэйлийг нь харсан юм хараагүй юм мэдэхгүй. Тэгээд жоохон уйдсан учраас юу яахаар шийдсэн. Өөрийгөө жоохон хөгжөөе гэж бодоод дэлгүүрээс тэгээд нөгөө нэг юу яасан шүү дээ. Би ч ингээд мөнгөгүй банкны картгүй нэг тэрэг гэлээдсэн шүү дээ. Тэгээд нөгөө нэг Apple Pay болсон. Тэгээ Apple Pay ерөөсөө ашигладаг байхгүй. Тэгээд Аниад хэлсэн чинь надад ингээд яаж болох гэхээр окей гээд нэгсэн чинь яг болсон. Тэгээд Анигийнхаа үгэнд орж байгаарай. Тэгээд ямар ч Apple Pay ашиглаж болоод тэгээд би амар их амар хэмжээтэй ганц нэг юм аваад тэгээд Мисогоос бас нэг юм авах гэсэн чинь Мисо болохгүйсэн. Тэгээд тэр охин нь л худалдагч охин нь л ажиллаж чадахгүй байгаа юм болов гэж бодсон. Тэгээд сая дэлгүүрээс ороод баахан юм авсан заяа. Амссан та нарт тэгээд хэдүүлээ юу юм амсаад анаа заяа. Гэхдээ би яг нэг тийм амар рисктэй юм бол аваагүй заяа. Бас тий мөнгө орж авч байгаа юм чинь аятайхан идчихээр юм амар шүү дээ. Энэ бол чипс юм шиг байна. Тэгэхээр бас тэгээд дандаа танихгүй л тэгээд гэсэн. Тэгээд амссан. Тэгээд харуулж заяа. Би нэрээ зарим асуулт нэг асуудаг бол хайж байгаа юм зарим. Бидний өмнө санахаараа бүгдээрээ нэг 10 маргатай л байсан баг. Тэгэхээр 5000 хацаад өгөх. Тэгээд энэ матчатай бичээ. Гэхдээ нэг эцсийн амар гоё байл. Тэгээд матча амар дуртай заяа. Тэгээд энийг бол угаасаа мэднэ амар гоё. Тэгээд авсан. Тэгээд бас ийм бичээ энэ бас дагуу юм шиг санагдсан. Тэгээд ийм юм байгаад байдаг шүү дээ. Ийм юмнууд бид нар үүсгэж үздэг байхгүй юу? Би чинь өмнө нөгөө нэг талын газар ажилласан. Тэгээд манай зартдаг байсан. Тэгэхээр амар үзээд үзсэн. За зэлэл тооцтой гэж байна. Ерөөсөө нэг тоодог байсан. Тэгээд томсон болохоор за идээд үзчихье ирсэн чинь гэж байна. Тэгээд энэ одоо юу жимс юм уу? Усан үзэм юм шиг юм болов уу? Ийм би амсч үзье. Тэгээд би самранд амар дуртай самар авсан. Тэгээд бас юм зөөлхөн чихэр юм шиг байна. Алдай. Тэгээд юу яаж юм бэ? Хийж ямар юм. Ани намайг ийм их хэрэггүй юм авсан гэж бол алан да. Тэгээд би өөрийгөө хэр гарч байгаа. Сая өөрийгөө ямар харагдаж байгааг шалгалаа. Тэгээд давгүй байна гэж үзүүч бичлэгээ үргэлжлүүлье. За тэгэхээр штэ та зарим шууд идчихэр бол энийг идэж дуусгах хэрэгтэй болж штэ. Түр ингээд тавьчих байж заяа. За тэгэхээр яа матчатай бичээсээ тэр амар их идсэн байхгүй юу. Тэгээд яг та нарт л зориулж би дахиж идье заяа. За надад амар таалагдсан. Угаасаа матчанд амар дуртай. За энэ царайтай заяа. Энэ царайтай. Угаасаа матча бүр гоё штэ. Оо. Жан шоколад. За доторх царай нь бол ийм байх заяа. Ногоон. За одоо идчихье. Би тэр гурав дахь. Тэр амар үнэрлэгийн амар матча шууд үнэртэж заяа. Энэ бараг 10-аас 8 баха. Тэгэхээр одоо амар энийг идэхэд ханзаа учраас татчих. За энэ бол энэ бас нэг 11 11. Тэгээ бас нэг 5000 төгрөг л. Тэгээ дотор нэг 10 чихтэй юм. Ямар хэмжээ байна? Одоо юу гэх вэ? Энэ угаасаа гоё л доо. За нэг сүүлд. За нэг энэ чипс байна. Би бол амар Data LSS passenger Miss Taro Jade Rainey. Miss Taro Jade Rainey, please proceed to gate number 21 immediately. Thank you. Нэг тийм далайн бүтээгдэхүүн юм шиг креветки шиг сам хорхой шиг үнэртээд байх юм. Би сам хорхой. Тэгээ жоохон айж шүү. Нэг тийм ерөөсөө амар амт байхгүй шүү. Бараг амтгүй шахуу. Тэгсэн тийм амар муухай биш таа. Нэг тийм хэдүүлээ чихэр ерөөсөө тийм гоё биш. 10-аас 2. 10-аас 2. Би бол эднэрийнхаа яана. Яг ингэж загнуулна. Яаж далд орлох би чадахгүй л юм. За самран далд угаасаа дуртай. Яа эднэрийг орчихсон тэгэхээр би жоохон яагаад ах юм. Гэхдээ би нэг яаж онгойлгох вэ? Шууд ингэж миний одоо зайц шиг амттай. Delta Airlines 6 passenger Miss Paul Jade Rainey. Miss Paul Jade Rainey, please proceed to gate number 21 immediately. Thank you. Яа. Яг л зайц шиг юм. Жоохон амтлагчтай юм шиг. Нэг тийм амар муухай биш. Яг уу нэг тийм гоё биш. 10-аас 3. 3. За, next. Одоо нөгөө тийм үзье. Энэ одоо бас л адилхан л та. Үзье. Нэг ямар юу харагддаг юм бэ? Яна заавчлаа. Мэдэхгүй. Ингээ зурган дээр 9 шин зурагтай юм. Жоохон 9 шин амттай юм шиг. Тэгээ надад нэг таалагдсан. 10-аас оноогүй хаа бараг чирсэн. Хоёр. Аа юм гоё. Ах хэрэгтэй бүр. Энэ л анхны бодлого дээр ингээд шууд юунууд байд юм лээ. Үнэгүй уснууд байд юм лээ. Хүмүүс очоод ус уучдаг. Тэр нас хөөрхөн л санагдсан. Тэр үнэхээр ингээд миний Apple Pay болоогүй байсан бол бас тэ би тэгэл тэндээс ус уугаал. Би ингээд тэндээс амар санал авчихсан байхгүй юу? Миний Apple Pay болохгүй энэ тэр ингээд явах бол 10 цаг ус уух юм байна гэж бодсон чинь. Тэгээ болсон. Одоо бүгдээрээ энэ бичээ нэг энэ бичээ. Энэ гоё амттай. Иймэрхүү ногоон сонгон өрөөтэй бичээ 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 янз бүрийн бичээ давуу байгаад юм шиг санагдаад байна шүү. Дотор бас юм юм байна. Тэгэхгүй шууд ингээд бүгдээрээ шалдан бичээнээр ингээд байсан бол хэцүү шүү дээ. За. Аа энийг одоо ингээд бариад авахтанд орохоор гайгүй байгаа. Гайгүй байх. Энэ миний хоол авчирсан юм тий. За. За, ийм зэрэгтэй. Инк. Delta Airlines is paging passenger Miss Paula Jade Rainey. Miss Paula Jade Rainey, please proceed to gate number 21 immediately. Thank you. Энэ бас ямар ч амтгүй юм хөө. Би нэг тийм аймар гоё ногоон сонгины амт хүлээгээд байгаа байхгүй юу? Тэгсэн юу ч алга. Оо. Яаж байна? Би одоо ингээ баахан амтгүй юм гэхдээ аниадад аниулах юм л та. Одоо энэ бол үнэхээр гоё. Би энэ бас гоё. Муухай амттай яах вэ? Манай Вьетнамд байсан дуу хийсэн. Одоо тийм. Юутай Монголд идэг гороо ислээ. Тэрнтэй адилхан юм санагдаж байна. Нэг гоё. Муухай байл би. Би энэ амар гоё. 10-аас 1. Энэ яг миний бодсон шиг гоё биш. Яг уу дээл юм. Энэ дотор бас янз бүр юм байх та. Би бүгд нь л адилхан тавтай гэж бодсон шүү. За яг 10-аас 5. 10-аас 5. 10-аас 5. Delta Airlines is paging passenger Miss Paula Jade Rainey. Miss Paula Jade Rainey, please proceed to gate number 21 immediately. Thank you. Яг миний яриа сонсогдож байгаа юм болов уу? Жоохон итгэлгүй болчихлоо шүү. Би энэ бичиж. Энэ одоо энэ шууд талбайгаас ингээ өөртөө ийм амар амар юм аа. Тэгэхгүй ингээд шууд ил залгаа хамаал асуулт масраад юм бол. За, ингээд үзэцгээе. Нэг тийм усан үдмэргүй яг ямар ч юм тийм чавар авах юм болов уу? За, ийм зэрэгтэй. За. Яртай юм байна. Яг вэ 10-аас 5. 5 шүү. Тийм. Ямар ч юм нэг чавгархуу амттай юм шиг санагдлаа. 5. Баахан л авчтэй баг. За, яг вэ яг. Зүгээр те. Одоо самраа энэ миксээс уул нь зүгээр дан миндаль нэтрэ гэж самраа байсан л та. Гэхдээ миксийг авчиж шүү дээ. Яаж харуулах вэ чи? За, энд миндаль кешью байна зөө. Би кешьюнд аймар дуртай. Би гараа оч шүү. Нэгт ямар ч амтгүй кешью. Ана миндалийн амт да. Яах вэ? Яах вэ? Ядарсан хүнд яах вэ? 10-аас 5. 10-аас 5. За, одоо энэ хэрэгэлсэн. Тэгээд зайг байгаа. Тэгэл болоо. Тэгээ саяны миний авсан юмнууд даалмал болсон хаа. Тэгэхээр 35 боллоо. За. За, ийм зөөлхөн. Хөшөө гэлээ. Энэ зурган дээр аймар гоё байгаа. Зуршил байсангүй. Яг байл. Тийм ерөөсөн ямар ч бүр хэлбэр дүрс царай л уут мууд нь юм гоё болохоос ямар ч гоё амт байхгүй. Тэгэхээр амт мэдрэх болсон болохоор. На 10-аас 1 1. За, зарим бэлэл. Зарим хүнээс амтгүй байх үү. Энийг амтгүй байх үү яа. Мм. You know. Мм. Nice. Таалагдлаа. Like. Мм. Зарим зарим. За, хоол идэх юм яа юм бэ гэж бодож энд паста байна. Фо би юу гэж унших хэвтэй мэдэхгүй. Фо авч үү? Үгүй би мэдэхгүй. Би нэг юм идмээргүй байна заяа. Гэтэ яг юм идмээр байна. Яах ёстой юм бэ? Энэ ийм тохиолдолд та нар яадаг вэ? Зураас ингэж ирснийх юм идээд үзчихмээр байгаа байхгүй гоё амттай байх нь уу, муухай амттай байх нь уу сайхан тест хийгээд үзчихмээр байгаа байхгүй юу? Гэтэ тэгээд нэг юм идмээргүй ч юм шиг. Би сая ингэ Минисо орсон чинь миний Apple Pay-г уншихгүйсэн. Одоо би дахиж үзнэ. Би аймар ууртай байна. Бусад дэлгүүр бүгдэнд нь алаад Минисод л болохгүй байх юм. Хүн аймар гоё cute амис авах гэдэг чинь би тэр амисыг самбан дээр өмссөн бол яг аймар гоё харагдах байсан байхгүй юу? Ингээ танихгүй мэдэхгүй зөндөө л юмнууд байна л та. Гэтэ би одоо дахиж try хийхээс айж байна аяг үндэ. Сая дандаа фейлдсэн болохоор би одоо энд байгаа эднэрийгээ яах юм бэ? Би яг алуулна инээд нэр гэсэн. Дахиж юм авах уу яах? Бараг авахаа болио дөө. Угаасаа амтгүй юм. Би жоохон мангар юм байна. Би яагаад ч юм 20 юаныг 1000 төгрөг гэж бододсон байхгүй юу? Сая дэлгүүрт. Тэгээд энэ ингээ 20 юан гэсэн чинь ямар хямдхан юм бэ гэж би бүр аймар олон авцсан байж байсан аа. Гэнэт бодоо юу билээ 10 мянган төгрөг юм шүү гэж бодоод. Тэгээ тэнд чинь аймар жижигхэн байгаа сте. Тэгээ би ямтыг мэдэхгүй. Тэгээ за хоёрыг л аваад үзчихье гэж дод нэг матчатай йогурттай юм авлаа. Тэгээд ямар амттай байгаа мэдэхгүй, одоо туршиж үзцгээе. Тэгээ би бүр сая нэрнгээ сая 1000 төгрөг гэж дуудсан заяа. 20 рубль чинь 1000 төгрөг юм байна шүү дээ. 20 юань чинь бол 10,000 төгрөг юм байна. За, одоо жоохон байж байгаад хамтдаа амсцгаая. Үс мүсэн сэгсийгээд бүр байж байгаа царайг нэ. За, явах тэ. Чи замд одоо явж байгаа юм чинь аймар хүнд байгаа шүү дээ. Би ихээс аймар ядарлаа, ингээл цүнхээ үрээл нааша цаашаа яваал гэсэн чинь миний цүнх бүр ийм том заяо. Тэгээд энэ 8 кг байх. Тэгээд тэрнээс гадна дахиад нөгөө нь сая баахан юм авчихсан. Тэгээд тэрнийхээ ууцтай юм бариад ингээд том цүнхтэй 2 кг биш ээ. Том 8 кг-ын цүнхтэй 2 уут юмтай. Тэгэл бас өөрийгөө чирээл. Тэгэл бас энэ цүнхээ чирээл. Ер нь жоохон ядарч байна. Хурдан хүрэх газраа очиж сайхан хэвтмээр шүү. Яа, би сая утсаа хийж тэнэгтэж байна. За, бүгд ингэж амсч үзье. 20 юаны. Энэ болохоор надад хэлэхдээ бол кейк гэж хэлсэн. Энэ болохоор матчатай, энэ болохоор чиз байхгүй юу? Би ер нь чиз кейк аймар дуртай. Тэгээд яг амсаал үзье. Би нэг яг үнэндээ жоохон хүлээлт тавихгүй байна. Тэр аймар царай харагдсан юм аа. За, тэгэхээр бүгдээрээ амсч үзье. Одоо угаасаа ер нь юу ч бодохгүй тийм. Гоё моё гэж найдаад үзчих юм бол угаасаа сэтгэл хөдлөх гэж тэгэхээр унаал гэдэг байхгүй юу? Энэ матчаас гадна нэг тийм сонин нэг үнэр бас давхар үнэртэй юм. Яаж вэ? Үнэхээр бас 乘坐中国东方航空公司575次航班、上海航空公司3037次航班、日本航空公司579 Би амтны хүндээс айлхгүй заяа. Гэтэ нэг тийм муухай биш. Айгуу сонирхолтой. Айгуу сонирхолтой次航班现在开始登机了，请 матча 带好您的随身 нэг тийм гоё амттай биш. 出示登机牌，按秩序由第20号登机口登机，谢谢。 Your attention, please. China Eastern Airlines Онцын амт ерөөсөө байхгүй. flight MU Би хэдэн хоног гоц сайн ойлгохгүй. Shanghai Airlines flight Ойлгомжгүй амт болохоор. Maybe 5 юм болов. Japan Airlines flight JL Энэ амт үздэг. 5922. Хэрэгтэй юм болмоор байна надад. Яг хөө тэгэл угаасаа ирсэн юм чинь бас гоё туршиж үзэх хэрэгтэй шүү дээ. ご案内いたし туршиж үзэж гоё гоё юм. 上海航空 Одоо энэ чиз кейк аймар дуртай. 37便、日本航空5792便、中国東方航空575便、上海からお客様はただいまから20番ゲートよりご搭乗ください。 Жоохон бодоод байж. Жоохон маслаад. Энэ яг тийм чиз юм шиг амттай. Надад л нөгөө нэг тодорхой насанд бүрдээ санагчлаа. Монгол нөгөө барын юм гэж байдаг шүү дээ. Барын юм жоохон төстэй. Тэгээ барын юм аймар гоё амттай шүү дээ. Барын юм шиг гоё амттай биш. Тэгээ зүгээр энэ хоёр хоёуланд нь 10-аас 5-ыг өгч дээ. Яг муухай биш. Яг өдөө хийж чиглээ нэг тийм аймар ширхгийн 10 мянган төгрөгөөр авахар биш. Авахар санагдлаа. 2 hours later. Ядарч байна нэрнгээсээ одоо онгоцондоо ороод бараг шууд унтах байхаа. Тэг яаж онгоцныхаа цагийг хүлээх үү гэж бодоол яг тасрах гал нам явах гал байгаа л гүрийгээл байгаа л. Нэг юм хүлээсээр онгоцондоо суулаа. Тэгээ хүрэх газартаа очихоор явлаа. Яа, аймар их хүлээлээ, аймар ядарлаа. За, тэгэхдээ одоо очлоо..